баярлалаа. Ерөнхийдөө хэл хүний санаа давхсаж байна л да. Тэгэхээр өөрөө устгаад нэрээ дутаад. Ер нь одоо үед бол орчин үед одоо нүүр ном буюу цахим фейсбુક үзээд жинхэнэ одоо цаасан ном сонин унших нь бол баг болсон. Бас ийм үед бол бас энэ ном унших ялангуяа тэр дотроо бас үндэсний бичиг соёлоо түгээн нэлгэрүүлэх талаар одоо энэ хууль гаргаж байгаа гэж ойлгож байна. Ер нь тэгээ энэ хууль гарснаараа одоо зүгээр энэ хууль гаргаад орхичих юм уу? Эсвэл хуулийг даган гарах одоо чиглэл журам гарах юм уу? Энэ хууль гарснаараа ямар өөрчлөлт одоо бас нэг үндэсний бичиг соёлоо түгээн дэлгэрүүлэх эзэмших тал дээр нь одоо ялангуяа залуучууд хүүхдүүдэд олдно бий болно гэж үзэж байна гэж хууль санаачдаас асуумаар байна. Ер нь бол одоо энэ хууль гарахаас хэлцгээс өмнө одоо нүүр намаар уу тэр тавчхан фейсбүүкээр амралтын өдөр юм шиг бол яриад л ном уншихтаа хүртэл амралтын өдөр хуучдаг болох гэж ингэж одоо цуурч хэлэн шээ. Тэгээ сая хэлцүүлгийн явцад бол хэлж байгаа танилцуулгын явцад бас ойлголтыг өгж байна. Ер нь манад бол хууль бол одоо багтаагүй. Маш олон хууль дээр үед бол 60-70 хувьтай байсан бол одоо 600-700 хувьтай болсон гэж байгаа юм. Гэхдээ энэ хууль гарснаараа одоо эрс өөрчлөлт юу ирэх вэ? Энэ тал дээр тэр л асууя. За сарынч мөг шүү дөрөн хууль санаач. Ондром шүү. За тэгэхээр өнөөдрийн энэ хуулийн төсөл батлагдсанараа одоо зөвхөн номын худалдаа хийх бишээ. Ер нь бол оюуны өмчийг хамгаалах, энэ номын эрхийг одоо хамгаалах, уншигч, номын зохиогч хоёрын холбоог нэмэгдүүлэх, зохиогчдын уулзалт, уншигчдын хилцүүлэг гэд энэ одоо өдрөөрөө одоо зөвхөн Улаанбаатар төдийгүй улам одоо хот сумд аймагуудад өргөн ингэж тэмдэглэх ийм боломжтой байгаа. Тэгэхээр өнөөдөр ганцхан Монгол өнөөдөр бас яг энэ номын баярыг тэмдэглэх ийм өдөргүй 15 нийтээр тэмдэглэх өдөртэй боловч яг энэ одоо номыг дээдлэх ард иргэдийн соён гэгээр л эрдэм мэдлэг унших соёлд урайсан ийм тэмдэглэлт өдөр байхгүй байгаа учраас энийг бол хуульчилж нэг шат тахиулж одоо цаашдаа бид нар яг энийг илүү их одоо иргэд хүүхэд залуучуудынхаа номд шимтэн сурах дээр нь илүү их анхаарах, эхлэлээ хамгаалах, түүх соёлыг хамгаалахад өргөн ачаалбагдталтай байгаа. Тэгэхээр энийг бол ер нь 100 гаруй оронд ингээд номын баяр тэмдэглэдэг. Манай хөрш орон гэтэл одоо Москвад 7 хоног энэ номын баяр үргэлждэг байх жишээ тий. Германд Франкфурт хотод гэхэд хамгийн их дэлхийн одоо том номын баяр тооцогддог. Одоо 102 орноос ингээд 275 мянган зочид оролцох жишээний. Тэгэхээр энэ бол одоо хүүхэд залуучууд маш их эрэг нөлөөтэй ийм оюуны хувьд бол маш том хөрөнгө оруулах ийм өдөр болох юм байнамаа. За болорчлон шиг болчихсон. Нэг минут болорчлон шиг. Зорилгыг бол ойлгож байна. Тэгвэл хууль санаачилж гаргаад тэмдэглэлт өдөр баяр үеийн тухай хуульд одоо өөрчлөлт ороод ингэж явах нь байна. А тэгээд яг ажил хэрэг болох тал дээр бас нэг дутмаг юм амьдрал дээр гарах вэ гэж бодогдох юм а. Тэгэхээр энийг бол жишээлбэл одоо бид нар чинь бурхан багшийн дүйцэн өдөр гэж амралтын өдөр болгосон шин. Энэ бол бас нэгснийл гэгэрэх соёлжих одоо л тийм л өдөр шин. Бясалгалын юм уу өдөр. Тэгэхээр энтэй энэ номын өдрөө энэ үндэсний хэл бичиг соёлоо түгээн дэлгэрүүлэх одоо залуучууд хүүхдүүдэд улам ойлгуулах энэ номыг хүндэтгэх энэ өдөртөө ингэж давхцуулаад цуг бүр амралтын өдөр болгоод энэ өдөртөө цуг одоо хамтруулан хийхэд болохгүй зүйл байгаагүй юу гэж асуумаар хуйл санаачлагчаас. За өндөрөө шүү. За болорчлон гүшүүний асуултанд хариулъя. Энэ бол нэгдүгээрт одоо үндэсний баяр наадам тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэг л одоо өдрийг тэмдэглэх тухай юм нэмэлт өөрчлөлт оруулж байгаа. За тэгээ энэний хамгийн гол зүйл нь үндэсний ном бичих соёлын өдрүүд гэж байгаа юм. Тэгэхээр энэ дээр бол бид нар
бичих соёлоо бас дээдлэх асуудлыг оруулж өгч байгаа. Одоо сүүлийн өмнөх жишээхэд одоо жишээл өвөр Монголын ахан дүүс манаас Монгол хэл дээр зааж байгаа энэ хичээлүүдийг хасж байгаа ч юм ийм асуудлууд тавьж байхад бид нар энд одоо ингээд энийг хуульчлаад бичих соёлоо дээдлэе гэдэг энэ асуудлыг энэ хуульд оруулж өгч бид нар баталгаажуулах нь зөв юм аа гэж үзэж байгаа юм. За тэгээд номын хэрэглээ бол одоо шашнаас үл хамаарч энэ ч одоо зөвхөн шашинтай хамааралтай биш утга зохиол тий маш олон төрлийн шинжилх ухааны юм номнууд байгаа учраас энийг бол шашнаас ангид байлгах нь зөв гэж үзэж байна л та. Тийм учраас одоо зүгээр үндэсний ном бичиг соёлын өдрүүд гэдэг байдлаараа явах нь зөв гэж бодож байна. А тэгээд дээрэс нь өмнө нь бол Багванд ерөнхийлөгчийн зарлиг 2003 онд гарсан юм билээ. А үүний дараа 12 онд болохоор бас дахиад ерөнхийлөгчийн зарлиг арай өөр өдр гарчихсан. Тэгээд ерөөсөө энэ хоёр зарлигийн хоорондын уялдаа холбоо байхгүй. Тэгэхээр бид нар одоо хууль эрх зүйн хувьд хамгийн дээд бичиг баримт болох энэ хуулинд энийг оруулж өгч бүх нийтийн энэ номын хэрэглээг одоо сайжруулахтай энэ чиглэлийн одоо ийм ажлыг энэ төрийн байгууллагууд хийх энэ боломжоор нь хангаж өгөхтэй гэж бодож байна. Энэ хуулийг дагаад түүхэн үйл явдлын ой тэмдэглэлт өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх журам гэж байдаг юм билээ. 19 онд батлагдсан. Тэгээ энэ журмын дагуу бол энэ тэмдэглэлт өдөр буюу энэ жилд 2 удаа хагас бүтэн сайн өдрүүдэд төрийн одоо энэ номын сангууд те соёл урлагийн байгууллагууд бол энэ чиглэлийн үйл ажиллагааг зохион байгуулах юм учиртай болж байгаа юм аа. За шинэ мандиач шүү.